Энэ ажлын байрны өдөрлөгийн үеэр бид нар бас нийслэлийн бүтээн байгуулалт хөгжил дэвшлэлд оролцох нь залуучууд тийм ээ сүрнээ сургууль төгссөн залуучууд болон одоо хотынхаа хөгжил дэвшлийн төлөө ажиллах сонирхолтой бас иргэд олон нийт хүмүүсийг одоо ажлын байранд бас нээлттэй танилцуулж энэ ажлын байранд бас бүртгэж өгнө. Хүний нөөцийнхөө боломжийг бас бүрдүүлэх зорилгоор энэ үйл ажиллагааг хийж